Би бол цаас. Яагаад вэ гэж юу? Цаасыг бид олон янзын өнгөөр зурж будаж, олон янзын өнгийн хэлбэр дүрст оруулан хүнд хэрэгцээ тусалцааныхын шаардлагын дагуу өөрчлөгдөж болдог. Би яг л энэ цаас шиг их дэлхийд их орондоо хэрэгтэй шаардлагатай хүн болж өсөж хөгжихийг мөрөөддөг нэгэн. Намайг Баяр Батрын овогтой Хулан гэдэг Сэлэн аймаг Шамар сүмийн дулаан тосгоны ерөнхий боловсролыг төгсөж дараагийн замаа зоригтойгоор шийдэж яваа Игэл жирийн малчин айлын охин хэдий ч энгийн нэг мөрөөдөлтөө биш, харин ирээдүйг өөрчлөхөөс мөрөөдөлтэй охин. Би энэ мөрөөдлөө дамжуулахын тулд эдийн засагт гэх мэргэжлийг сонгосон. Яагаад вэ гэж юу? Хүмүүс эдийн засагт гэх мэргэжлийг зүгээр л нэг компьютерийн ард сууж, тоо бодож, хэдэн дэвтэр ном эргүүлж, мөнгөний тооцоо гаргадаг гэж боддог. Энэ нь маш буруу ойлголт шүү. Эдийн засагч гэдэг бол уур амьсгалын өөрчлөлт, эдийн засгийн огтлолцол гарц хайдаг, байгаль дэвтээ шийдлийг дэмждэг, орлогын өсөлтийг мөнгөөр биш, тогтвортой амьдралаар хэмждэг хүмүүсийг эдийн засагч гэж би боддог. Мас сүрэгтэйгээ зэрэгцээ аж төрдөг охины хувьд уур амьсгалын өөрчлөлт гэдэг зүйлийг нүдэрээ харж биеэрээ мэдэрч өслөө. Зуншлаг муужилд өвөө сургамал урахгүй бэлчээр хомсдож малын тарга хүч модно үүнээс болж малын гаралтай бүтээгдэхүүний чанар буурч орлого тасарч хавар хідэн төл хорогдчихгүй гэхээс айж уулан сайн хийлдүүлсэн ч бороо хур муу байхад өвс багсч малаа тижээж дийлэхгүй болчихдог. Хөдөөний бид мал ногоо тарих мэтээр амьдралаа дэвшлүүлдэг. Тэр үеүүдэд манайх шиг олон малчин айлын орлого буурч зарим нь малаа хямдхан зарж зарим нь хот руу нүхээс өөр аргагүй хүрдэг нь харамсалтай. Энэ бүхэн надад уур амьсгалын өөрчлөлт бол зөвхөн байгальтай холбоотой асуудал биш, харин эдийн засаг, нийгмийн тогтвортой байдалч гүнзгий нөлөөлдөг гэдгийг ойлгуулсан. Сэлэн аймаг маань газар тариалан эрхлэх, мал аж ахуй эрхлэхэд тохиромжтой бүс нутаг хэдий ч залуучуудын ажлын байр, үйлдвэрлэл, нэмэн үртэг шингэсэн хөгжил хангалттай биш гэж би үздэг. Тэг сая ингээд урдсан миний амьдралын жишээс харахад мал аж ахуй эрхлэхэд ч гэсэн уур амьсгалын өөрчлөлт гэдэг асуудал гарч ирж байна. Мөн Сэлэн аймагт маань үерийн асуудлаас маш их толгомддог. Тийм учраас миний ирээдүйн хамгийн том зорилго маань Монгол Улсынхаа их сургуулийг амжилттай төгсөөд өөрийн төрлөх нутаг Сэлэн аймагтаа ирж ажиллаж Сэлэн аймгаа хөгжүүлж энэ толгомдож байгаа асуудлуудыг залуучуудтайгаа хамт ажиллаж одоо шийдвэрлэх маш том зорилготой тавьсан. Тэгээд энэхүү зорилгыг маань бичлэх гол төлхөөр маань KFC-ийн маань тэтгэлэг байгаасаа гэж би хүсэж байна. Тэгээд мөн эдийн засагч охиноор одоо би ингээд сурдаг байгаа шүү дээ. Тийм учраас KFC-тэй ажиллаад багаар ажиллах, харилцагчтай хэрхэн зөв харилцах, ажлын сахилга бат гэх үнэтэй туршлага ингээ хоримтлуулна гэж боддог. Тэгээд мөн ингээд бизнесийн салбар дотроос нь ажил дотроос нь гэж харж харах нь одоо ийм байх юм байна, тийм байх юм байна гэд миний мэрэгжилтэй ч гэсэн ойр байж миний мэрэгжилт жилдээ ингээд давуу тал болж өгж байгаа. Тийм учраас энэхүү тэтгэлэг маань миний санхүүгийн болоод ийм миний ирээдүйн мэрэгжилт маань гол түлхэц болж өгнө гэж би итгэж байна. Та бүхэн маань миний цаасыг бичлцэх гол түлхүүр нь болж өгөөрэй. Би өөрөө цаасаа бүтээх гол зүтгүүр нь болж өгнө гэдгийг амлаж байна. Ногоон дэлхийг бүтээх эдийн засагч охины бичлэгийг үзсэн та бүхэндээ